Энэ хавс ойрхон ихэлчилтэй байлаа ингээд. За, 1 2 3 и. Hi guys. Oh my god. За, тэрэн би сайн ярилцчихлаа гэж. За, 1 2 3 и. Hi guys. Тэрэн хичнэ. Бүдэвэн дүн мэдээж өндөр. За, битэр өнөөдрийнхөө бичлэгээр маш сонирхолтой юм хийх гэж байна. За, маш сонирхолтой ч явах вэ. За, энэ болохоор Opoly гэдэг Америкийн брэнд байдаг. Америкийнхэн болоо юуныхан бол. Үгүй ямар ч нэг дрессерийн алдартай энэ брэнд байдаг. Тэгээд бид хоёр эндээс 3-3 юм уу? Oh my god. Тэгээд нийт ингэ 6 шиг плаж битэр 3-3-аар ингэ захиалж авсан байгаа. Тэгээ энийг бүгдээрээ одоо ингэ бүр задлаачгүй байгаа ингэ өмсөж үздэг. Одоо шууд 5 хүндээ ингэ шууд харуулъя гэж бодсон. За. За, ямар гоё ярилцсан юм бэ? Аа, 2 хайрцаг байна. За, энэ шууд ийш ингэ хайчих. Ямар гоё хэрэг. Үш, намайг Poly гэдэг шээ. За, ийм хөөрхөн хайрцагтай юм байна. Оо, Poly гэж бичсэн. За, ингэ шууд дан боксон ичих үү. За, энэ дээр тавчвал харах болов. Харагдахгүй гэхдээ зүгээр юм хаасан ч. Okay. За, тэгээд хараа энэ ч ингэ бичсэн. Nothing feels better than a brand new fit. Нэрэл тэнтэй. Тэгээд we hope you love it гинэ. За, тэгээд гэхдээ яг ч шинэ хутцаа хоор ингэ мэдрэмж нь амар гоё гэдэг. Тэгээд тэгээд жараа одоо ингэ харж байгаад хойлонд нь яг адилхан дөрвөн палаж, хоёр өөр нэг палаж байгаа байхгүй юу? Тэгээд хойлоо тэрийг ярилцаж байгаа тамаа тавьдаг мó. Оо тэгээд хойлонд нөгөөний цайлж байхдаа ярилцсан чи энэ наав би энэ наав гэж. Тэгээд би тэрийг марцсан юм. Тэгээ хойлон болохоор энэ ижлэх юм бэл үү? Тэг энэ хоёр нэслэх. За эхлээд эндээс эхлэе заа. За үзчихв. За энэ болохоор ингэж харуулъя. Нэрний юу юм болоо? Corset midi dress. Ямар хөөрхөн 100% recyclable гинэ. Дахин боловсруулах боломжтой. За хойлоо чи эндээс. За одоо ямар ч гэсэн өмсөе. Гэт шууд задлаад эхлээд энэ өмсөж байгаа хэсгийг би ингэж кат хийчихье заа. Окей. За эхлээд палажиг нь хойло харай хурж үзье. Ямар гоё материалтай юм бэ? Ямар хөөрхөн юм бэ? Яна энэ надад таарах юм болов уу? Oh my god, арна юу яриад байгаа юм бэ? Тэгээд энэ нь хараа мөрөн ингэж орчих юм. За, ийм юм бэ. Хөөш нэг хэнцүүтэй юм уу? Тийш үү, нэг хэнцүүтэй. Тэгээд нэг мөрөндөө юм баггүй юу? Окей. Ямар гоё юм бэ хараа? Би танарт ойрхоноос харуулъя хараа. Ийм гоё корсеттэй энэ юм тор. Ингээд хойло юу яаж байгааг харахгүй бол хойлон дээр нь фокуслогдод юм л царан дээр. За, ийм. За, өмсч төв. Окей. За. За, махаа өмсч төв. За, манайхаа бүтлгүүтчлээ. Битэрийн авсан адилхан балаж ингээд уг нь амар гоё ч гэсэн жижигтчлээ. Ядаж та жижиг юм бол энэ таарахт яд юм. Хараа энэ хараа. Өөдгийн бас энэ махыг нь хараа. Энэ одоо юу вэ? Oh my god. Яагаад тахан бэ?
Энийг энэ. Ой, хичнэ наач. Энэ бүр биш ээ. Яж ит сая амьдрах ингээд гой тогсоод үзин. Таарсан юм шиг гой хитэд татад. За, хүлэн ингээд. Яц нь агай хаалтах гээд байна. Яж ит амар халуун хүс гоочод. Энэ одоо ямар сайн. Энэ одоо буруу өмсс юм уу хойлоо? Юуг нь буруу өмсөх юм бэ? Яаж буруу өмсөх юм бэ? Энэ яагаад корсет нь тэгээ зурцсан баг юм бол чи? Миний хуяны юм юм тас юм. Хуяин чууг нэм амар ганганлаг. Oh my god. Буруу өмсс юм шүү хойлоо. Жохон. Оо тийм биш үү? Яна. Оо бүр чуугны хуяна хамаг хөтөлн. Миний л буруу л. За миний хуулийн дээдлэл нь бол цахилгаан нь бол юу? Хүй, хүрч юм уу? Хүй, таттай. Энийг барьж идэ. Хүй, одоо шууд тат. Энийг барьж байгаач. Наа наа авчлаач. Чадваргүй юм бэ. Хүй. Oh my god. I knew it. Би бүр тэтэс таахгүй. Би ч нэг турхаагүй жил. Таних яхад ингэ нэг л болохгүй. Ашгүйтэй гэсэн. Yes, yes. Атас бүтүүн дээр л. Yes, yes. Атас бүтүүн дээр л. Болж ин хойло бас гэж за гитээ таацсан шүү. Энэ цахилгааны өвдөрсөн. Тухгүй бол энэ одоо хамгийн жижиг сайн юм уу? Юу яриад байгаа би яаж мэдтгэнгүү шттэ. Хүүе, таних яхад энэ дээр ирээд ингээ хацаад байгаа юм бэ? Энэ ирүүлж буруу буруу мэдсэн юм уу? Хүүе чи өвдөрч гэж үл юус байхгүй л та яг хуу. Юу яаж тхүүс бас гоочод бүр жоохон доошлуулаад тахь. За одоо хойл ингээ нэгтэн өмгтэйлэг зам үнхээр хүсдгүн нас. Oh my god. Oh my god. Oh my god, нэт таарчтэй яа нэ. Энэ нөгөө нэг хийдэг юм инт хийхрээ. Нэт энэ кемпл ба. Арай хойло жоохон арай дээр өмсөд исэн мэнэ. Хүй ээ. Нэт яна зүгээр амсгал чин зүгээр өвч. Яа. За амжилттай таарсан шүү. Маник барьчих би нөгөө юуг нь хийгээд үгүй. Энэ нөгөө хийдэг юм инт. За найзуутай. Яг таарч байгаа юм шүү. Нэт за ихтэй ерэн жоохон хойлын өрн дасглаа сайн ихгүй бол. Оо ийм яа! Ийм яа! Хавччлаа шүү. Махыг нь өвчлөө ёо. Йоо ёо, нэт зэрэг яаж байгаа юм бэ? Одоо ингэ байга байга юм ба. Яагаад байгаа юм бэ? За, тэнэлтээд байгаа ч тээ. За. Чиний энэ ягаад ийм сайн аа, ингэж ч тээ. Оо, яана энэ юм ингэж мэгдэг байсан юм уу? Тэгээ наадах чинь ингэн шүү дээ, ингэн. Тэр мэригийн хилэлтэй ойлгохгүй шүү дээ. Их чинь юм палаж өмсч үзээгүй гэж. За. За ингээд одоос ч ихнээсээ гоё хайлаг муухан муухан орилчлаа түрүүнээс хойш. Та яаж байгаа юм гэдэг вэ? Та наваг санаатай энийг мах юм байна. Бид тэг ингээд чамаг нь ерөөхд нь хараа да. Амар гоё харагдтив юм бэ. За манайха ихний номер 1 палаж. За түр 1000 юм болчих хойлоо яалаа. Өмсгөд гэдэгтэй бол нэг одоо ингээд өмссөн байхад бол нэг эвгүй бол биш юм. Яг нэг эвгүй юм хараа. Энтэний юм юмтай болохоор ингээд гараа нэг ингэж мэгж болохгүй жоохон энүүхэн ингээд ингэж явж явах юм. Чи бас хамаагүй ингэж бас бүжгэр мөрөхгүй энэ хамаг юм гарч ирчих гээд байх юм шүү. Өнөөдөхгүй энэ бол нэг гайгүй юм шиг санагдлаа. За тэгтээ энэ материал нь амар гоё сунан сундаг тийм бит хоёр сая буруу өмсөд амар таарх хөдлмөрцөн байна. Тэгээд за энэ өсгөөд готлон дээр бол ерөөхдөө нэг юм харагдчихээн. Тэгээд бит хоёр ингээд зөксэй. Ингээд их 102 юм. Бит хоёрын дандаа ижлэгэн ус авдаг. Тэгээд энэ удаад бит хоёр бүр ингээд ижлэгэн баталсан. Одоо ч хойрхны соёлоо харагдчихсан. Яна гитс минь цажилаа сайн байна. За. За ийм харагдчихна манайха хамгийн ихний номер 1 палаж танд таалагдж байна уу? Доор комент хийж төчээрэй заяа. Төчээрэй. Одоо энэ гитс мицийг болоод энийг бол жоохон алан болгоныг энэ чи гарч ирж байгааг. Энийг та бас ингэ сайн суулаад өгөөрэй. Шуулдаг юм байхгүй. Намаг том үсти болох уу? Йоо ямар муухай хямшиг харагдсан. Эгөө бас Хөөе өөртөө ихтгэлээ ихтгэлгүй зогсох юм байна. Ихтгэлтэй зогсохоор нэг юм биш. Гэтэ бас нэг код хараа. Нэг өөрийгөө бас яаж харагдуулах гэдэг бол маш чухал байна. Oh my god. Oh my god. Нязаа. Амар битэлэг оор. Хөөе гэтэ чамаг ийм хувцас таарч ямар хөөх юм бэ? Тэр энэ надаас би ямар хөөхөн гонц бидэг мгоч дотор миний гонц. Энийг хэлбэрч та. Одоо би энийг чинь. Ингичээч аим гоо харагд. За манайхан ийм энд гэдэг үг л надаа өнгө нь амар таалагдсан шин. Хойло ингэ таны утсаар зураг аваад тэгээд оруулах юм уу? Дорно. Тихөө. Ингэ тоо. Тэг ингээд яг энийг оруулаад ингэ.
За манайхаа ингэдэв яарсан энэ нилээ хасгасгтай боллоо. За хойлоо давхардаж ярихгүй төрөн бүр орилоод хойлоо нэг амир орилоод. За манайхаа ингэдэв одоо дараагийнхан палажиг бүгдээрээ өмсөж үздэгэй. Энэ бол ихтэй юм тэгэхээр гоё юм ихтэй л ингэ. Тэгээ нөгөөх юм тейлэр. За одоо халаан болно. Энэ ихтэй халаан болохгүй хуу. Ингээл Энэ нуруу нь яагаад энэ? Ари амар хэцүү байгаад. Оо захиргаад тийм байна шүү дээ. Ой. Тоо аяхан яг аллаа шүү дээ намайг. Яа юу хийчих? Оо. За. За ятлыг нь ингэж амтсаа. Энийг нь хийчихэд татвал амар юм байна. Чиний нуруу чи яг л шам шагтч. За. Йоо, энэ ихтэй ямар амар хэцүү хэцүү юм бэ? Миний мал тань. Йоо. Энэ яхан мэдэж хат юу юм бэ? Битггүй энэ нь амтгийн биш үү? Энэ бүр нөөгүү дээ. Гоё юм аа. Би бүр амар гоё харагдсан. Надаа бүр таалагдахгүй байна. Би яа нэг сонио аквариум шиг харагдаад байна шүү. За нэш. Хүүс хоожод нэг усны гоосайхан алга болчлоо. Тэгээс үрэ дэр энэ шээ. Йоо ямар амар хөдөлмөрлөө. За манайха хоёр дахь болооч. Энэ нэг ягаа минь авч л өмсөх юм байна. Энэ бүр яг би бүр амар аквариумын яг нэг загс шиг санагдаад байна. Шоронд болсон загс шиг. Йоо. За, энэ чинь үгний битэн хүчин жаргаж өмсөх ёстой үст тий. Бүр чиний л юу өмсөх юм шиг байна. Тэггүй ингээд хамаг юм боогоод хоолоомолоо ингээд миний бачимтуулаад уур хүрээд байна. За. За, чиний имхтэлэг би хийх хүссэн ч намайг хүсэхгүй өст тий. Одоо яа би ингээд Хээ залуу бай. Надад нэг муух юм гэж наашртаа гэж ах нэг юм аваадаг гэж хэлдэг бай. Ах нэг ганц юм аваадаг. Муухаар гэдэг юм би. Хөлөө чи. Юу ч гэсэн нэг нарийнхан гойтой болохоор ямар гоо харагдаж байна. Та ч гэсэн гоё харагдаж штий. За, хоёр дахь палаж маань. Та бүр ягаад ингэ өөрийгөө дандаа ингэж хийдэг юм? Өөрийгөө амар гоё. Би өөрийгөө айр лингдэг болчиход байгаа штий. Ингиж гоё эмхтэн хүн чи өөрийгөө гоё гүнж гжиж гүнж болдөг штий. За. За манайхан хоёр дахь палаж материалын тасархай өмсгөд өстэй. Өмсгөд өстэй үнэхээр бузар. За гоё ингэ тойлог гоё зохиолтой бас. Одоо хоёлын энэ дээрээ зураг авч авъя тхүү сахих шиг селфи хийгээд. Би буцаж индик өмсөх хүсэхгүй байна. Чаднаа буцаж хайлаа талын зураг авъя л да холдуулж агаад. Энэ зах ямар халуун юм бэ? Харин тийм ээ. Цонхоо жоохон онгойлгоч чи өглөө. Хөөс хоож. Давуучлаар арт түмэн минь. Энд онгоц монгоц явал амар сонсогдох байх гэхтээ хамаагүй. Үнэхээр. Энэ бол гэхдээ шоуны төвц юм. Амар гоо. Хамаагүй ч задч бүжгэж болохгүй маань ингэж мингэж. Тэгээ ингээ хажуулаасаа бариу болохоор одоо би жишээ нь ингээ таргалаад сүүл үед амар таргалсан. Тэгээд гиз маань харагдаад байна. Би ч яхан хүчтэй хийшээ татахгүй бол амар хэцүү яг ингэж харагдаад байна. Яг юм. Одоо нэг хоёр нэг юм хитэлэг поз аваад ингээ ойрхонс харуулъя. За энэ аль битэр юу хоёр дахь палаж юулаа. Гэтэ материалын хувьд бол үнэхээр тэг жоохон хазуцаа юм байна те. Энийг бол зүүн бол амри талханд ялангуяа эжикагод бол өмсөхгүй юм байна. Амар халууцах юм байна. За тэгээд нэг иймэрхүү хойноос халаас суулсан гэж байна. Ард нуруунаас та ийм нуруунаас ийм Яна на миний мемэр бандаж шиг мандаж харагдчих юу л соор. Аль би харин таа. Гүү наа ч нөгөө нөгөө. Зузаан болохоор. За за окей. Ими. А ихчтэй хоёр холбоо. Аа, баг мэдээ л ингэж ингэж өгсөн юм. Аа. Заванас. За манайха одоо. За за хойлоо гүн төрхөндөө яа ёо. Аймаа. Сүлийнхэн балаж өмсөлт одоо. Одоо яаж тайлнаа. За за өмсгөсөл дээрээ л үү за. За. Та. Өсмө. Ярилаа шүү. Well, well, well. Өөрөө нэг юм цэцгэлчлөө. Цагаан нэг юм өмсчих юм уу? Гү наатахаа та шууд юу ахгүй ороочмаар юм бэлээ. Өөрөө ороогоо л.
Энэ чадваргүй шүү дээ. Энэ бол нөгөө хоёрыг бодолч хамаагүй сэлэх юм ээ. Би тэгтээ хизээч ийм өнгөтэй юм амьдралдаа өмсөж байгаагүй гэж бодож байна. Ингээч өмсөх нь зүгээр юм байна. На? Энэ зүг харагч байна. Зүг. Ингээд үү? Яа? Тэгтээ нэг илүү юу юм бол? Ашиг юм. Оо, энэ ч хоёр мөртөө юм байна шүү дээ. А гуугу, энэ давхар мөртөө юм байна. Тийм байна, тийм байна. Сулж хангалтдаг юм байна уу? Тийм байна, ингээд хангалтчих юм байна. За болчлоо. Давхар юм мөртөө юм байна. Угаасаа нэг талдаа юм хоёр юм байна. Энэ зөв үү? Бат зөв. Аа, зөв юм байна. За, энэ талдаа. За, энэ болохоор хамаагүй өмсөд ихтэйх юм бүр өмсгөө тамаагүй ихтэйх амархан тэгээд биеинд бол үнэхээр ихтэйх юм байна. Энэ бас доторхон амар зузаан юм шиг мөртлөө. Дотор мэдрэгдэж байгаа нээр сэрхэн. Наа чинь гэдэг амар хөөрхөн харагдчих шээ. Би ихтэй ер нь бол гоё харагдсан. Ийм өнгөтэй юм хэзээ ч өмсөж үзэж байгаагүй. Надад ийм өнгөтэй юм зөгтэй юм байна. Энэ хоёр уясыг энэ тайлангуутай инрүүн чигчмэр юм байна. Энэ олон юм харагдаад байна. Тэгэхгүй зүгээр ингээд ийм байх юм бол хөөрхөн харагдах юм байна. Тийм энэ бол амар нэвтэх юм байна. Нөгөө хоёрыг бол хамаагүй зоохгүй юмс. Энэ надад амар харагдаж байна. Гоё нь. За хаа энэ би аль толон дөрөв. Goodbye my love. Амар сэлсэн юм. Мангар нэвтэхэн болохоор амар юм байна. Энэ бол бас нэвтэх юм байна. За хоёул энэ чэнэс юм байна. Гэхдээ энэ миний нүг хүүхэн мах гэж өгдөг шүү дээ. Энэ миний энэ бүр арай амар юм аа. За хамаг хамаг. Ингээд ээ. За. За ийм энэ талтаа өглөө тавиад тэрний сүлийн палаж маань ийм харагдчихэ. Аа, гурван палаж өмсгөж ойлоо бас хөдөлмөрлөө шүү. Амар хөдөлмөрлөө бүр ёо. Гэтэ ерөнхийдөө бол загвараараа бол надад бүр хамгийн ихний цагаан бол номер 1 байлаа. Номер 1 байлаа. Би дэвтэх нэрээ энэ номер 1 байлаа. Тэгэд энэ сүлд өмсдөг нөгөө ийм цэнхэр захс шиг гуравт. За тэгэд манайхаа ихний өмссөн палаж 2 дахь, 3 дахь гээд аль нь танаас хамгийн их таалагдж байна хэлээрэй. Тэгээ энэ болохоор ийм нэмгэн силк материалтай. Тэгээ хараа. Ийм харагдчихээн. Гоё ихтэй хин байна. Yes it. Бисаа яг атгүй. За хойлоо ингэж гоё нэг алхах чинь. За 1 2 3. Ой чоо. Oh my god. Гэж бүгд. За энийг бол би бол өмсөх юм байна уу ингэж. Энийг бол баян өмсөх юм байна. Тийм ээ. Энийг бол нэрэ нэг ганц хоёр л өмсөн бос. Хоёрыг нь бол баян баг өмсөх юм байна. Тийм энэ хоёрыг бол хойлоо угаас амар өмсөх юм байна тий. Эмнэгтэн тэгээ гарч орохдоо зүгээр доор нь хөөрхөн намхан сандал өмсөөл өмссөн ч хөөрхөн харагдахаа. Тэгээ энийг өмссөн чинь юм амар гоё сейф мэдрэмж авч ийн. Яа гэвэл алхахаар одоо энэ тал нь ингээд нэг учиргүй амар хамаг юм харуулах гээд ахгүй. Тэгээ энэ тал нь ингээд гоё юм уналттай болохоор тэгээд доор нь энэ гутлаа өмссөн ч болж ийн. Өөр нэг гутлыг өмссөн ч болж ийн. Тэгээд ер нь бол амар ихтэйхэн тэг мөөм зөөм гарчих гээд ахгүй амар амар. Аа миний болохоор эндээ бас мөнгөө нууж ингээд бас юм аа нууж ингэж бас явхад бас их тохиромжтой гэж ингээд их тийм сайн сайн юм яриад. Харшаартай. Бас энэ нурууг нь харуулчих. За ардаасаа юм. Аа. Зэ нэг имерхүү хөрхөн плацнууд өмсөж үзлээ. Өвтэй өнгөрсөн жилээс хойш хийсэн гэвэл хамгийн имхтэйлэг худалдаа байна. Тийм ер нь амьдралдаа хийсэн хамгийн имхтэйлэг шүү дээ. За ингээд энэ хувцтайгаал болоогод дуусгачих ёйла. За тэгээ ингээд бид хоёрын энэ бичлэгтэй хамтдаа байсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд бичлэгэн дээрээ лайк дараарай, subscribe хийгээрэй, Instagram дээр бид хоёрыг follow хийгээрэй. Тэгээд single hit бид хоёрт гоё коммент бичээрэй. Хэрвээ муухай коммент бичих цаг юм бол зайлаарай эцэглэй. Ямар муухай чи. Ийм муу юм болоо гэж би өмнө болоод хэлсэн. 1 2 3 би нэна. Хойлын бүтэн харагдаж байгаа болоо. За ингээд бабай. Тэгээ би тарийг үздэг тайрлаа. Тэгээ дараагийн хамлагаар уулзцагаая. Хөө би нэг юу нэг X төсөгийг тамтлаг гэдэг штэ. Нэг л хүн дутуу. Дуу. Нэг л хүн дутуу. Дутуу. Амар юм хөтэлэг болсон нэ. Калаб дараа бүжгэлэх хэрэг гэж. Монгол ах шиг тий. Дутн дутн. За дутн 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 гэж. За тасгалаа. За одоо шууд энэ хувцтайгаа яаж тоглох зургаа аваад